Коронавирусны одоо нөхцөл байдлаа холбоотой хамгийн сүүлийн үеийн мэдээллүүдийг танилцууллаа. Тунгуудахгүй олон улс дахь нөхцөл байдлын мэдээллийг хүргэх болно. Яамны харьанд шилжүүлэхээр болсон Монгол Япон сургалтын эмнэлэгт боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд бусад холбогдох яам байгууллагынхантай хамт өнөөдөр ажиллалаа. Хүний нөөц хангалттай бүрдсэн ч гэсэн санхүүжилтээс болоод зарим тоног төхөөрөмжөө ашиглаж чадахгүй байгаагаа эмч мэрэгчлэнүүд энэ үеэр танилцуулсан байна. Түүнчлэн эмнэлэг дээр өр үүсч эм уруулж бодис эмнэлгийн хэрэгслийн дутагдалд оржээ. Засгийн газар нэн тэргуунд одоо эмнэлэгт үүсэж байгаа 800 сая төгрөгийг дарж үйл ажиллагаагаа эхлүүлэх санхүүжилтийг шийдвэрлэхээр болсноо сайд Баатар Бэлэг энэ үеэр дуулглаа. Бүрэн хүчин чадлаараа ажиллахад 14.3 тэрбум төгрөгийн зардал хэрэгтэй байгааг тус эмнэлгийн удирдлагууд буудлын вэр хэлж байсан юм а. Бид нэр 3 сарын 20-ны байдлаар зогсолт болцгүй байдалд хүрлээ гэдгээ үнэнч дүгнж гаргасан. Яагаад гэвэл бид нар болж ин гэж явж хахад бүр болохгүй байдалд орчвол хэцүү болохоор ер нь тал талдаа мэдээлэх үүднээс энэ эмнэлгийн үйл ажиллагаа доголдоод энэ шүү, доголдох гээд энэ шүү гэдгийг одоо төр зөвлөгөөтэй мэдэгдэхтэй ер нь ингээ хүмүүс ард түмэндээ мэдэгдэх зорилгоор ийм одоо 20 ер нь тооцоо ихэд бол 20 зогсохар байсан. Тэгээд ингээд асуудал маань шийдэгдээд байдал маань зүгээр боллоо. Тэгээ маш их баяртай байна. Манай эмчтэр үүсэд ирсэн нөхцөл байдлыг бол засгийн газрын хуралдаанаар хилцээд тодорхой шийдлүүдийг гаргасан. Одоо ингээд эрт 7 хоногоос эмнэлгийн үйл ажиллагаа маань бол хэвийн бүрэн одоо хүчин чадлаараа ажиллах боломж бол нэгдэж байна. Нарийн мэрэгжлийн багш эмчтэрийн саналыг сонсны дараагаар боловсрол соёл шинжлэх ухаан спортын сайд Баатар Бэлэг эмнэлэг цааш тааж сургалтын гэсэн чиг үүргийнхэн дагуу ажиллах болно гэдгийг хэллээ. Нэг шаардлагатай төсөл санхүүг ямар аргаар шийдэх талаар дараах хариултыг өглөө. Эхний ээлжинд тэрбум гаруй төгрөгийн асуудлыг одоо боловсрол соёл шинжилгээ спортын сайдын багцаас төсвийн хуулийн дагуу зохицуултуудыг хийж ингээд шийдвэрлэнэ. За сангийн хамтаага, эрүүл мэндийн хамтаага ярьж хагаад цаашид шаардлагатаж байгаа тэр үйл ажиллагааны зардлуудыг ингээд шийдээд явнаа. Дэлхийн банкны санхүүжилтээр 10 гаруй тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийг шийдвэрлэхээр болсон. Сангийн яам хилэлцээртээ орцсон байж гин. Тэр нэн шаардлагатай байгаа тоног төхөөрөмжүүдийг шууд худалдаа авах ажиллагаа нь зохион байгуулагдана. Үйл ажиллагаа нь хэвэн явбал Монгол-Япон сургалтын эмнэлэг нь жилдээ 150 мянган гаруй хүн тусламж үйлчилгээ үзүүлж гадаадад хийгддэг нарийн мэс заслыг Монголдо хийх боломжтой.